Нэмэр нёрлэн дээр сугат оролгон сонсож буй эрхэм сонсогч танд шинэхэн 7 өдрийн эхний өдрийн мэндийг хүргэе. 7 өдрийн даваагаас баасан гэргийн цаг мөчид радио 3 дугаар студиэс үрчээтлээ мишээ их сураатаар үдээ ачаар нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд чөтөрдөг. Яг одоо улаан матротод 11 цаг 11 минут болсон. Өнөөдөр 2024 оны 1-р сарын 8-ны даваа гэргийн үдээ ачаар нэвтрүүлэг эхэлж байна. Студиэд хөтлөгч Мөгий гэрлээ найруулагчаар Ган Болтын ангаран арайлаж байгаа. Өдрийн мэндийг Мөгий. Чао өдрийн мэнд. Баярлалаа. За нэвтрүүлгийн хамтран арайлагчаар Толгой хөдөлтийн дөрвөн цоломж Цитромакс за мөн анхаарал лабо чигшүүлэг шин премиум цуврал хамтран ажиллаж байна. Баярлалаа. За ингээд үдээ ачир гээд 323 мянган гишүүнтэй нээлттэй групп байгаа. За энэ группэд манай сонсогчнор өөр тохиолдсон болон өрөөлөө сонссон сонирхолтой хөгжилтэй түүхээ пост болгож бичдэг. За тэр постноос бид нэр шүүгээд радиогаараа уншдаг. Аа. За өнөөдөр чинь 113 дахь хөгжилтэй түүх юм ба шүү. За. За эхэлхүү. За. За, Мишель Дагин гэдэг бүсгүй юм байна. Копи гинэ. За. Эхнэрийн заавраар нэвтрүүлгийн талаар бичсэн байна. Аа. Нягтлангийн заавраар захирлууд татварын тайлан гаргадаг нэвтрүүлэг хийвэл гоё байхгүй юу? Эхлээд тайлан гадаглаач ээ малаа. Хой хүнд орлого олгочиход хүн амын орлогын албан дотор суутган штэ мангараа. Энэ эзний өмчийг нь яадын гингүүт наатга зүгээр орхичхоо бити олон юм хуцаад надад заагаад бай. Хурдан илгээгээч ямар удаа юм бэ? Ховтой мөнгө аваа шоудах болохоор хурдан шуурхаал юм байх чинь лээ. Гэж муу хэлж мэгэл гэсэн байна. А энэ нөгөө нэг сая юуний нөгөө амрагийн эхнэрийг гэдэг байгаад байна тийм. Яг тэр нөхөрлөгий бүтнээр нь үтсэн шүү дээ. Тэр чинь ихтэй тавилт юм биш шүү дээ тийм. Өө тийм үү? Тийм биш шүү дээ. Албаар тэгэрэ тэгэж загнараа чи гэж. Өө тийм үү? Тий дараа нь араас нөгөө нэг нэвтрүүлгийн харт гээд нөхшгний харт гээд явсан шүү дээ. Өө тийм үү? Тий. Өө за. Тийм ээ тэр надад нэг тийм нэг л юу байсан юм. Хүү хин амраа ста нэр алгуулж яんだ гэж бодоод байна. Өө тэгээ тэрийн тэгээ хилчгэр явна. Тий. Тэр чинь ингэдэг үй нөгөө нэг юм дээр авислог монголчууд ч гэсэн тэгдэг чинь хачин нөхдөд орж ирэл. Бид нар чинь ингэдэг албаар нэвтрүүлэх сонирхолтой болох гэж жүжигчилж орж ирдэг гэсэн шүү дээ. Аа за. Би тэгж ойлгосон шүү дээ. Дараа нь нэвтрүүлгийн харт гээд юу гарцсан бэ, хөөхгүй. Би зүгээр тэмдэглэхээс өмнө за тэгэрэ ингэрэе гээд тэгсэн чи яана би одоо чадах юм болов гэсэн баггүй. Йоо. За. За дараагийнх нь Lash Artist Bondock гэдэг бүсгүй байна. За. Йоо, үгчээсэн бүтэл нь бүксөөрөө иргэсэн нэг найцтай юм юу амар хийлтий юу. Нэг үгтэй. Энэ үг одоо тренд болж байна. Хороо тэрнээс өөр бүтлгүй хүн байдаг болов уу гэж бодогдтол бүтлгүй. Нөгөө тэнэг хар туучи маань автобусанд явж байсан чинь жолоочийн арын хаалчиг өмнө хитэн нөх байдаг та. Тийшээ хурууга ачгинэ. Тэгтээ батлаж. Үдийн гор гарчгаад тийшээ хурууга хийгээд ахтаач яах вэ? Тэгээд нөгөөх нь гацаад надад хэлэхгүй ичээд гүрийгээд тэр хооронд нөгөө хуруу нь хавдаад хөөгөөд ёо бүх зорчогчдоо арын автобус нь суулгаад бааз руугаа тавьчихлаа. Би тэрийг аваад. Баад яаж вэ? Бааз дээр очиж нөгөө нүхнүүдийн сэтэлж байгаад гаргаж авлаа. Яах вэ? Нуулгүй хэлэхэд би ч хийж үзмээр л байдаг байсан л да. Кейтээ бас гацсан жихэд багта яах вэ? Энэ юмны паян дуусахгүй гинэ. Гэхдээ нэр яг тэгт юм аа. Нэг сони яг ингэ үзмээр байдаг байхгүй. Болохгүйг нь мэдээд байгаа хэрнээ л. Ямар сони би хизээч тэр нүгрүү хуруугаа яа гэж бодож байгаагүй. Гэхдээ ер нь ганцхан энэ нүхч биш тээ. Ингээ нэг юм сандал мадал сэтэрсэн байвал тэг сэтэрхийг нь улам ухаж тэр нэг зөөлөвчийг ингээ жоорч тасдах мастах бол тэр их таагүй балай. Чичин зуршлаа. За. Билгүүн гэдэг залуу. Өөлсөн суг гинэ. Би нэг найзын хэрэг очих гээд хороллоос 7 буудлаар орох пик хүнтэй автобусанд үсрээл орчлоо. Тэр үрдийн халууныг аимшигтай. Хүмүүсийн дундуур явсаар байгаа л арын хаалганы ажихунд эвтэйхэн цай олоо цогслоо. Хороллоос 32-ын тойрог хүртэл түгжил гайгүй л явлаа. Хүмүүс шахагцсаар байгаад өнөөх жаахан цайнаасаа мулт үсрээл арын судалны ойролцоо нэг сайхан тормолцсон галг нүдтэй шар өнгийн палаж өмсөх хүүхний дэргэд шахагдаал яваад очлоо. За. Автобус 32-ын тойргийг эргэтэл онгорхой цонхоор орох салхины чиглэл өөрчлөгдөж тэр олон хүний амьсгалах төрөл бүрийн ихүүн үнэр ард талыг нүмерх шиг л болов. Автобуснаас буух хүн цөөхөн суух хүмүүс л олон байна. Бариулаасан зүвдэж шахалтсан олонний дунд би гэдэг хүн ам тэмцэх нь холгүй л байла. Гэтэл автобусны арын суудлын урдхан талд нэг шат юм шиг юм байдаг да. Тэр дээр зогсоод баруун гараараа бариулаас зүгдсэн. Нөгөө алаг нүдтэй бүсгүй суганд шахагдаад наалтчих. Хөдлөх зайгүй бүр нам наалтлаа шүү. Энэ амьдралын хамгийн азгүй өдөр гэх юм уу? Сугнаас нь холмос нэх нялуун үнэртэй усны үнэр холилдсан 5 мэт суг миний нүрийг тэмрэн авахгүй тэр. Заавал.
Тэр суг хідэн хялгастай. Гэтэл хөлөрсөн юм уу яасын? Зураас нь зам татуулаад миний нүдний өмнө хертэ хөлс бөмбөрөн нулимс дугаа мэтэлцэн урсган тэр. Ядж байхад зам битүү төгж ирчээ. Автобус 2 дугаар игнэнд ороод нам зогсцсон. Би тисэд л байла, тисэд л байла. 10 гаруй минутлаар тиссэн. Сүүлдээ амсгалахд ч хэцүү болов. Нэг мэдсэн чил гадаа автобусны нөмөрт хүмүүс салхийг нь тавгайл гашгирч байгааг сонсоод сэргийж илээ. Ти нэг гоо ухаалттай тэгэж суганд нь хажуулагдаад багтаа явах гэж байна. 13 онд босон явдал юм аа. Игч гүрийсэн л дээ. Тэр үед жаахан ч байж өчөө зөндөө хөхтөө явдал байгаа. Энийг явал бол та бүхэндээ хуваалцсна гинэ бас. Йоо. Ямар аймар юм бэ? Заяа заяа гэдэг бүсгийн салахч хөвчтөд өгөхэд олон жилийн өмнө хамт ажилладаг австрал хүмүүс надаас асууж байна. Танаа байр болгоны доор Пикатопакс гэдэг бигэд битцсэн байхын юу гэж байгаа юм бэ гинэ? Би бодоод бодоод олдгоо. Байшин бүрийн булан байдаг бичиг гэхээр юу илээ гэж юур таасангөө. За орой хамт гэрте харах занд үзүүлэрэг. Оройд ихсэн чинь тэр байн бас тэр байн гэд хит хитэн байрны бичиг рүү зааж байна. Харсан чинь монголоор ресторан гэж бичсэн. Тасцсан гэж хэлтээ яа. Йой, хараад баахан ихрэлж инэ штэ. Маргааш нь ажлынхандаа ярьж бас хөхрөлтөө гинэ. Гэтэ эн чи австрал үг штэ. Тийм үү? Аха. Нэр тэд яаж Питопакакс гэж юм штэ юм бэ? За хайж гараа. За, ир үсэг нь англиар пи штэ, тийм үү? Тийм, пик. За. За. За тэгээд аха, түмүүдээ. Аа, за за. Сиг пег кагаар хэлээд байна, тийм үү? Тийм байна. Ресторанник Пектопакс. За да. Ран гэдэг энэ пакс гэж өншиж байгаа байл гэдэг. Бодлоо. Бас супер те. Пектопакс. Йоо, за. За. Болроо бүүги болроо гэдэг бүсгүй. Боги штий. Боги болроо. Боги. Бүүги биш юм уу? Би бас англиар уншаад ах юм ажиж байгаа. Бууг бууг штэ гэсэн. Боги. Боги за боги болроо ёо. Олон жилийн өмнө нэг Америк босстой байгууллагад ажилладаг байла. За. Гадаад дарагтаа энэ боломжийг ашиглаад хэл сураад авах ёстой гэж өөртөө маш хатуу даалгавар өгөөд л өдөр бүр үг зайжлаад л хажуугаар нь ажиллаа хийгээд тун чих завгүй явсан үе. Нэг өдөр дараг өрөөндөө дуудаж гинэ. Би ч дотгор амтай хэдэн үг зээжилчихсэн. Нилээн сайн сурсан нарийн бичиг хүүхэн хамт орох уу гэхээр нь хэрэггүй би ойлгочихно гэдэл орлоо. Өрөөнд орсон чил дараг гайхаад чи орчуулагчгүй зүгээр үл гэж байна. Оо би ч ам окей босс гэж. I got this гэдэл хэлтэл босс нилээн итгэлгүй харж байна. Баах юм яриад л байна. Би ч окей окей гэдэл дэвтэр дээрээ бичээл байла. Ингээд хамгийн сүлд good luck гэж гар барьж байна. Би ч гар бариад өрөөнөөс гараад даалгасан ажлын талаар болоод л бодоод л ямар машин сул байгаа талаар ресепшн тавуулзаад машин аваад нисгэвч байтал нарийн бичиг хүүхэн залхаж байна шүү. За дараагийн хэлсэн ярсныг ойлгосноо бүгдийг нь ойлгосон гамбат судалгааны ажил хийгээ дорндоос ирж өнгөсний будлаас досоод аваад ир гэсэн. Ээ юу вэ чи чишэл худлаа ойлгосон байж тээ. Гамбат та хоёрыг дорнд руу яваад судалгаа хийгээд ир гэсэн шүү дээ. Оо хог би шал худлаа ойлгож. Одоо буцлаа гээд офист иртэл бүгд инээлтэй шоолж байна. За ингээд дорнд явлаа. Хэд хоногийн дараа буудалд амтч байсан чи шүний 2 цагт хамтрагчийн утас дуурал хэсэг ярьж байсна сонин болоод л явчлаа. Ахан нас урж яаралтай хотод ир гэсэн гинэ. Хамтрагч маань за хилдэгээр дарагд чи хилээд өгөл гээлээ. За би ч буруу хилчдэг юм да. Гэхдээ яах вэ хилээд өгөө гэдэл. Нөгөө муу жижиг алтан гэрлийн цэхэр англи хэлний төлөө бариад л хідүүг харчаад залглаа. Утсаа авахор нь hello how are you boss my partner's brother cow гэд хэлсэн чил баах юм асуухан дугаар. Нөгөө ганц амны уншлаг болсон yes yes гэдэг үгээ хэлтэл ашгүй нэг юм ойлгосон болтой уцаад асаллаа. Ингээд хамтрагчаа тайшруулаа сууж байтал нарийн бичиг хүүхэн шоолоодж байгаа мó загнаадж байгаа мó залгаад юугаа яриа шүн залгаад байгаа юм бэ? Юу ах юм үхэр яриад байгаа хэл гэдэг. Гамбалтын ахын нас урсан байна гэд хэлсэн штэ. Гэтэл өөрийгөө өмөрсөн болоод хэллээ. Тэгсэн бас л буруу хэлж. Шүн дөлөөр англи хэлний толноос үхэх гэдгийг үхэр гэдэг үгтэй андуураа. Маш сайн тогтоож яваад холбоот хийсэн нь манай хамтрагч ах нь үхэр гэж дараароо. Шүн зүлөөр. Шүн зүлөөр хэлж байгаа юм. Хэл сурна гэж хөглөнөө хөглөн. Хүл мөглөж нэг даад майд гэдэг үгтэй. Харин тийм кау гэхээр юу гэсэн үг? Үнд явж өдөр чи үнэ шүү.
Йой. Кам болтын ах нь үнээ гэж хэлсэн байж тээ тий баг. Тий. Ямар хэцүү юм. За. Алтан туяа ганд яа гэдэг сонсогч хэсэг өгчлөд өхөн. Өдөржин хүүхдүүдийнхээ төмөн асуултанд хариулна гэдэг бас л амаргүй шүү. 6 настай хүүгийн минь асуултууд улам л хүндэрсээр хүү. Хүн өвхөхээр шоронд нүх ухаад хийчихт юм уу гэж байна. Ер нь л аль болох үннийг хэлхийг хичээдэг хүү дээ. Би тэгдгээ гэхдээ миний хүү яаж мэдсэн юм бэ гэсэн чинь хүү аа зургатаар харсаа. Тэгээд тэр хүн тэндээ юу хийдэг вэ гэж. Яа. Хүний би удаад хайлаад цэцэг ногоо навч болоод ургацдаг юм аа гэлээ. Хүү бид нар тэгээ хөдөө цэцэг дээр гişгэд байдаг тэд нар чинь хүн байсан юм уу яанаа л гэж байна. Би үгүй ээ миний хөө бүх цэцэг хүн биш ээ. Зарим л гэж хэлээд энэ сэдвээ салмаар санагдаад гэлс өөр юм ярих гэсэн хүү. Ээж тэгээ дараа нь цагаан уцтай сүнс нь нисэж явчихдаг юм билээ. Тэгээ сүнс нь хүүхдүүдэд хардггүй. Би тиймээ хүүхдүүдтэй санаа зовоод бас санаад харахаар очдог. Хүү та сүнс болохоор над дээр ирэх үү? Би нитэж хүү дээр очно. Хүү та гүнжээ дээр эхэлж очих уу? Над дээр эхэлж очих уу? Гүнжээ гэдэг нь дүү охин нэ. Би сайн мэдэхгүй байна аа. Аль ойрхон дээр нь төрүүлж очих байхаа гэсэн чинь хүү. Дөрөв хүүхдтэй юм чинь авто 2 2 2-оор нь хуугаад авчаад хурдан дэрэрээ ээжээ. Би за тийе миний хүү хэсэг чимээг болохоор ашгүй унтах гэж байгаа юм байна гэж бодсон. Ээжээ хүн өөхгүй байж болох уу? Би болноо. Эрүүл хоол дээр дасгал хөдөлгөө хийгээд байвал урт насалдаг. Далимдуулаад хідэн хүнсний нэр хэлээд авлаа. Кола, чипс, чихэр, бантан. Тэн чинь хүү бантан лавша мах тараг сүү эднэр болж байна уу? Би болж байна. Сайн байж та миний хүү гэсэн чи. Хүү дасгал нь таны цааш өгсөн дасгал мөн үү? Би мөн. Том болтлоо их юм ээжэл гэж. Би тгий штэ тогтмол өдөр бүр хийн хөгшин болсон хойноч хийн. Хүү за тэгвэл дасглаа хийнэ. Би миний хүү одоо унтаад маргааш нас хийж эхлэхээс хүү хөвтөж байгаад орон дээрээ хийчихэл да ээж. Би за өөрөө мэдээ миний хүү дүүгээ сэрээ гэсэн хүү. Үхэхгүй бол өнөөдөр заавал дасглаа хийнэ гэж амдаа яриад орондоо тонгочоод л энэ. Харахаар л энэ дүрэд ахын. Тэгээд дасгалж нээх явсангүй минутын дараа би танд их хайртай та битгий үхэхээрээ ээжэл гэж байна. Би за тэгний ээж нь урт наслахын тулд хичээнэ миний хүү. Хитэн нас үрээд ээж нь байхгүй болоход амьдр чадах вэ гэсэн чи. 70 нас тэр үед би хүүхдүүдтэй болоод хөвшөрсөн байх болно. Би за тэгвэл ээж нь хүүгээ 70 нас хүртэл нь хамт байна. Ээж нь 100 настай болоход миний хүү 70 настай байх нэ гэсэн чинь. Хүү имээ иддээ лээс. Хотын имээ 65, нөгөө имээ 75 гэсэн чинь. Хоёр имээг ирүүл хоол идэж 100 наст болоорой гэд та хэлээд өгөөч. Имээ газт дуудаад нь штэ. За маргааш хэлчи. Одоо тэд нар унтчихсан байгаа. Хүү та заавал хэлээрэй ээж. За. Өвөө газда ундаж ихэр идээд тэгэд газарт ороо цэцэг болсон уу? Ямар цэцэг болсны та харсан уу гинэ? Би за миний хөө өвөөгөө тэгэж ярьж болохгүй. Ээж нь өвөөг нь санаад байхад чи өвөөгөө яриад байхаа бойл гэхлээр гэсэн чинь. За ойлголоо ээж. Ээж би танд хурд уншаад өхөө. За. Нэгийн хурд, 10-ын хурд уншиж өгөөд. Ястаа сайн байрт миний хөө одоо унтаараа миний хөө. За ээж. Ээж, солонгоё 7 өнгөтэй юм бэ? Ямар авир гизүү вэ? Ээж нь гуйж байна, унтаад өгөө штэ миний хөө. Маргааш хилээд өгөөрэй ээж. За, тэгний сайхан амраараа миний хөө хайртай шүү гэд. Маргаашийн асуултандаа бэлдэх гээд солонгоёга 7 өнгөтэй вэ гэд Google дээр бичиж хаагаад хэвтэж байна. Бодолт гэрлийн хугарлын хувь гэсэн мэдээлэл байна. Энэ мэд асуудаг 3 хүүгэд бас байгаагээ ботхоор гинэ. Зүгээр чангалч идэг. Зүгээр нэгнийх нь жишээ шүү дээ, тий. Яайс. Эмэр юм аа. Эмэр эмэр. За, хоёул хамтралж байгаа юм дээл хөрөх чих. За, тэгээ Улаанбаатар хотод 11 цаг 24 минут бас нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Хада Лабо чигшүүлэг шинэ премиум цуврал хамтран ажиллаж байна. Хөө шинэ Хада Лабо гэх юм энэ нэг хиний нэг профессор гэрчлэмтсэн юм уу? Нэг Хада Лабо гэд. Муу юм болов биш юм болов. Би үзээгүй. Үзээг болохоор одоо мэдэхгүй. За ямар ч байсан ийм алтлаг өнгөттэй савлгаатай юм байна. За бүх насныхын хэрэглэж болох юм байна. За дээрэс нь хаал лобог хүн шингэдэггүй алган дээрээ өөрөө хэрэглэдэг хэмжээгээр асгаж байгаад нүүрэндээ илж биш шавшиж туршиж хэрэглэдэг юм байна. За дээрэс нь бүтээгтүүний дээр шингэсний дараа нь дараагийн бүтээгтүүнээ зөв дараалалаар туршиж хэрэглээрэй гэж байна. За нэгдүгээр бидээж тоник. Тоникоор ингээ сайхан тоник чи юм надад усан юм шингэн юм байгаа штэ. За ингээс яах нүд нь ингээ шингээгээд товшоод өхөн. Дараа нь сүүн шингэн, тэгээд суур дос, тэгээд зохны дос яг энэ дараалаар өглөө оройд түрхнэ нэ. А мөнгө гинэ. А муу юм уу? Тэг чиг гинэ мөнгө гинэ. А за. Чи юу лаг? Юу чи миний ганц таньдаг. Тэ миний ганц таньдаг юу аахгүй юу? Тижиг чи загвар өсөж аахгүй юу? Йоо. Тэ бүрүүсүр ингээ танилгүй юм чи доо. За за. За энэ 181883 гэдэг утснаас та Хада Лабогийн тухай асуугаарай. 1800 1818 83 гэдэг утсаар залгаад.
Бүх мансын эмийн сангуудаар байгаа. За тэгээ юу юм бэ шүү? Зохины тоснол гэхэд 7 төрлийн гиалуроны өвчл агуулсан хураашрах хандлага ихтэй нүдний зөв орчим байрсанд удаан хугацаанд чийгшлэл өгч хураашралтаас үүдэлтэй өвчлэг баасан чангалж үүнгэнэ зохины тоснол. За мундаг юм байна. За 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 ингээд нэвтрүүлгийн хамтран арилгачаар халалабо чийгшүүлэг шин премиум цоврол хамтран арилж байна. Баярлаа. Зя. За одоо чинийх. Минийх үү, тэ? Аа. Зя. Сингээ даваа гэдэг залуу. За. Өдрийн мэнд. Эмхтэй хүн юунаас чамаагүй гордд юм бэ лээ. Миний танил нэг эмхтэй байд юм а. Тэр маань хүний хорвоод хослон амьдрах чамыг дагаж нөхөрт гарваа. Гэр бүлээ зохиож, хурим хийгээд бас л хүний орчлог гэж амхан хойно хүүхд төрүүлж ээж усан юмдаг. Аа тийм, ярах сэдвийн маань гол утга болох зүйл бол найз маань нөхртөөгөө хамт нэг суудлын машинтай болвоо. Манай нутагт замын цагта ойр ойрхон гардаг том жижиг хоёр тойрог байдгийг. Тэр замаар шинхэн жолооч найзыг маань явах үед нь болж л өгөл замын цагта зогсоогоо шалгадаг байсан юм байна лээ. Тэгээд тэр замаар явахдаа цагдаа тааруул зогсооно гэсэн рефлекс далд хэлбрээр тархинд нь суучжээ хөөрх. Найз маань нилийн архаг жолооч болсон байх үедээ төрсөн л дөө. Гэртээ хүүхдээ харж явах үедээ ойр зүрийн хэрэглээний зүйлсээ авах гад хүүхдээ нөхөртөө үлдээгээд өөрөө машинаа унаад зах явжээ. За тэгээд нөгөө болж л өгөл цагдаа зогсоодог тойрог руугаа төхөөд ирсэн жил дүүрэн цагдаа нар найз маань ч бодч гинэ. Эй хүүди, жолооны өрмөл хаана байгаа юм бол эднэрч намайг найдвартай зогсооно. Үнүүлэх байхгүй бол гэртээ марччихл гэж хэлэхээс ухааны юм бодоод хажуугаар нь гарсан чинь цагдаа нар зогсоодгүй. Тэгсэн чинь гордсон байсан гэсэн. Уг нь цагдаа нар найцыг ба зогсоогоо жолооны өрмөлгийг нь үдчихэд явуулсан бол гордохгүй байхгүй юу? Гордоог нь яаж гаргаснаг нь бол харин асуугаагүй гинэ. Үе ямар амар хэрэг вэ тээ. Тийм амар. Бар хүүхэн автчихсан юм шүү. Цагтаа зогсооно гээд халаа байсан. Яа. Солонгоч Улаанбаатар гэдэг сонсогчийн Монголд очисон хөвгөлтэй явдал гинэ. За охин мэтээр Америкаас зүүн болгон Монголд очноо. Уг нь бол охин маань Монгол хэл сурах зорилгоор очдог болооч. Айлын хүүхдүүдийг англи хэлний сургалтанд суулгаад буцдгийг гинэ. Өнгөрсөн зөө авга ихчээнд орлоо. Авга их том охиныгоо гаргаад хүн саваад гэлээ. Манай охинч дагаад гарлаа. Тун удалгүй их л сонин хачин юм үтсэн бололтой орж ирлээ. Ээч ээч их сонин юм үзлээ. Колони Coca-Cola савтаа сүү зардсан байна гэдэл гайхс нүдэр хэллээ. Түүц дотор литрийн савтаа колони савнд сүү игээд. Цагаараа гихэд гайхсан бололтой Coca-Cola компани Монголд сүү үйлдвэрлэдэг юм байна шүү дээ. Ямар сонир юм бэ гинэ. Манай хамаатнууд наадах чи юугаад байгаа юм бэ гээлээ. Би орчуулад хэллээ. Хамаатнуудын дунд маргаа өрнөлөө. Балаа юм аа гадна дотноос ирсэн үнд ийм муухай юм үзүүлэх гэж сүртэд Coca-Cola-г нь уугаад тайсан савнд ямар сүү игээд буцаага зардаг гэж хэлтэн нэш. Битгий орчуулж өгөөрэй гинэ. Яа. Нүүт нэг үүт итгчээд очиод ярьж штэ. Нэг нь тий. Монгол Coca-Cola сүү үлдвэр. Яа. За. Надаа хамаата юм гэдэг сонсогч. За. Би 4-р ангил байсан бах. Дүү маань 2-р анги. Нэг өдөр аав ээж хоёр тог цахилгаан янзлаад байж байва. Аав гэрээс гарахын өмнө надад за тогны утсаар тоглов. Чи арай томоороо сайн харж байгаарай гэлээ. Аавын үлдээсэн тогны утс толгойтой 2 утс нь ил гарсан. За залгуур гэх юм уу юм байсан. Би дүүгээрээ тоглоомор санагдаад ий тог зөхөн шүү гэж дайрав. Дүүч мангар ухаантай залгаагүй бол тог зөхөхгүй штэ гэд хэлээ гаргаж байна. Би ч мангар шартай аавыг гадаах тогоо салгана гэж гарсан юм гэж бодсон юм л да. Нөгөө залгуураа залгаад л одоо тог зөхөн ий гэд л 2 утс нийлүүлсэн будаа. Тог тасраад ээж юу вэ гэдэл ойлголоод ирсэн. Тэгсэн миний урд ус шатцаж зогсож байгаа юм чи. Би тэр явдлаас хойш дахиж дураараа тогны утсанд хүрхээ болсон. Угаасаа ээжээ хоёрч үлдээх байсан. Илүү үхийг хүсвэл удахгүй ээ. Миний зөндөө пай юм байгаа шүү гэсэн байна. Амар амар юм бэ. Одоо ингээд зүгээр ингээд нүуийн айлын хонх дарддгийг ингээд утс ингээд. О тийш лээ. Тэрэн дүү үргэлжлэстэй амар тог зөгтөр штэ. Тэгээ бодгоор ямар амар. Тэр ингээд утсын ингээд нийлүүлж хонгоцчихдээ. Тийм. Яагаад нэрэд идэв шүү дээ. За, Батаатар Мөнхнем гэдэг сонсогч хэсгийн жингээ хасна гинэ. За. Шинэ он гарахаас 14 хоногийн өмнө гинт гэгэрэд жингээ хасаж жигтэйхэн галбирчхаар төлөвлөд YouTube-ээс баахан дасгал сургуулийн бичлэг татаж байгаа л өглөө өрөөгөө өөртөөгөө тэмцэлж усан болгоно олтлол уугуу дасгал хийвээ. Эхний эдүү өдөрч хамаг булчин зангирч өвдөөд хашгирч үлхмөр ирсэнч дасглаа хийгээд дуусгаар хүүхдүүд баяр хүргэж балиа шигдаал нөхөр турш байгааг минь гайхаж хошигруулаад 14 хоногийг ардаа орхилодоо. Оны ихний өдөр үр дүнгөө үздэг ватар жин дээр гараад зогсон чинь 81 байсан чим мэн 83 л өсөрсөн байлаа. Йой. Чи яхара тэгтгийм бэ? Йой.
Аймар. Ямар гомдмор юм бэ? Яа. Ядаж ин чин ядаж 81 дээр өйсөн бол бас тийм. Харин тийм. За, Дутан Бика гэдэг залуу. За. Миний нэг анда тохиолдсон хөвгөлтөө явдал. Тэр найз минь одоо байхгүй тэнгэрт төвссэн. Олонний танил хүн байсан юм. Тэр маань жаахан л халуул хөл дээрээ тогтож чаддгүй бүр яаж ч явж чаддгүй нэг юм байлаа. Найз маань анги хаандтай малгаан утас эргээ жаахан савжилтэ. Мань хоёрын архин дуусаад анд маань байрныхаа доод дэлгүүрлөө. Миний нэрийг хилээд ганц юм зөөлөд эргээд л нөгөөхөө явуулж. Нөгөөх нь очиад хилжээ. Манай хүн хэдийн олонний танилч гэсэн найзыг нь хинч танихгүй юм чи юу гэж өгөх вэ? Мань хүн ч буцаж гертэн ороод өөхгүй байна чи өөрөө очих гин. Гэтэл манай хүн би явж чадахгүй штэ чи тэгвэл намайг үүрээд явуул гэж. Нөгөө найз нь баг шүргөстэй нөхөрт бол ганц юм уухын тулд тгийгээд л мань хүнийг үүрээд дэлгүүрт орж ганц юм а хоёр болгож аваад хоёулаа тас маргааш нэг үлбийсэн хоёрын босоод зараагаа алахар хоёулаа нөгөөх дэлгүүр лүгээ зорлоо. Найз нь чи одоо гайгүй юм чинь өөрөө ганцаараа ор би гадаа байж байгаа гэд манаа нөхрийг оруулж илтэ. Мань хүнийг ороход худалдагч огтуу жохтооч юм бол заадал мань хүнийг шаалангуу хараад л байж дарагч үгүй хоёр сохтуу нөхөр давхарлалцсан ялаа шиг мавж ирсэн чинь ямар л олигтой харагдав гэж. Гэтэл нэг худалдагч нь гадаа тамигтж байгаа найзыг нь харснаа. Аха таны морчид гадаа сул явчих. Гэж хэлээд боо нийт болсон гэдэг гинэ. Йоо, амар юм тий. Үч тийш тэ морин л яхав гэж. Би л одог хэрэг ингэс яг ийм тохиолдолд бол за чи ороод иргээ дэлгүүрд оруулгуута. Тэгээд ороод надтай яруул гэдэг уцаар яриад надтай танилцуулж шүү дээ дуулаа гин. Тэр үе ингээд царайгаараа л танигдсан шүү дээ. А за тэг юм уу тий. Яа. Нэг үүрээ л явж илээдэг тий. Оо тийг шүү дээ. Яг нөгөө хорхоо хөдөлсөн үед үзсэн тест. За, анх чим гэдэг бүсгүн дүү гинэ. 3 насны зөрүүтэй дүү бит хоёр олон жилийн дараа дахиад дүүтэй болсон гинэ. За. Тэгээд олон энэ гэдэгт энэ уншижсэн юм байна. Айгу ойрхон уншижсэн юм байна. За. Яг дэ нөгөө нэг аамир нөгөө гэргийнхэн аамир загиндаг өвөгийнх нь сүнс хүмүүс олоод ирцэн гээд. А за. Тийм билүү? Тийм. Тэгээ дүү нь алга болсон. Тэгсэн чи яагаад чи ийш тийш явах хэлж байгаа гэсэн чинь. Анаа анаа шнэ. Би ийш тийш явлаа шүү гэдэг. За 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 за. За. Чирчин сүрэн гэдэг сонсогч. Хээ чирчин сүрэн гэдэг сонсогч. 11-р анги төгсөгч ил. Шинжлэх баяраа шагнал аваад ангийнхантайгаа баярлж шуугилда завгүй байлоо. Утас дуугарч ээж залгаж байна. Баяр сайхан уу гэв. Үгүй ээ чирчин байна. Баяр сайхан байна уу? Угүй ээж та андуураад байгаа юм уу? Би чирчин байна л гээ. Ээж тэгсэн. Харин солиотой юм хаашаа юм бэ? Баярын минь мэдээд байгаа биш үү гэж авсан. Баяр нь болж байгааг мэдээд шинжлэх баяр сайхан уу гэж асууж хэлтээ. Тэгсэн би яасан багт. Тийм юм байхгүй ээ. Чирчин сүр байна. Гэт уцаад атаад баах юм ийм жишээ. А ээж нь баяр сайхан уу гэж асуусан юм байна. Баяр сайхан уу тий. Баяр сайхан байхгүй ээ. Чирчин сүр байна. Йой. За, Умба байгаль гэдэг сонсох шиг үчилдэт өхөн. Хаа авчирдаг муур гэснээс баг 20 жилийн өмнө манад нэг улаан хүлтнийг урдураа гаргадгүй нохоо байдаг гэж үлээ. Хүрш айлуудын хүмүүсийг бүгдийн танин, хуршуудын хашаа ороо бас мандаг. Хажуу айлд орж исэн хулгайч байрсан их мундаг нохоо. Нэг удаа хэтрүүлээд дуудлагаар ирсэн имж хазаж бөөн үр төлбөрт оруулж илээ. Гэр орныг харж дуу чимээ өгдөг болохоор хүрш айлууд хоол ундныхаа үлдгдлийг өгсөөр хагаад зоолоод багхан баага шиг амт болчихсон. 101 өглөө аа урд талын айлд орох гэдэл гарсан манаа нохоо нэг цэвэрхэн хуугасан толгой идээд л хөвтөж яаг ин. Нилээн цэвэрхэн толгой ах чинь хин үгс юм болоо гэсэн шүү юм бодоод л урд талын айлд ороод ярих юм а яриа сууж байсан айлын ахал нэг юм хайгаад байна гинэ. Гарч ороод л үднийхэн амбарт юм төтчих нүүлээд л чи юу хийгээд байгаа юм бэ гэсэн чинь дүнгийн цайныг толгой чанд юм уу гэж гуйхалч чад тогоогоо тавиад хийгсэн алга. Сэний юм да эндэл тайсан да гээд манара цаа суулга тавир мавирынхаа ардар хавар хайгаад үлдсэн гис. Ямар манаа нохоо идээ твтэж ялээ гэлтэй нэш чимээгүй л гараад ирсэн гэж юу. Энэ мэдчлээ хаяа хулгай нэ гуй авчраад булчихсан байсан. Холбоотой хям авчраад өнцөм идээ сэглээд үлдээч гисэн байсан. Нэг удаа бүр домофон систем билүү орцны үндэс кноп дараад айлуудыг нь хонх дуугардаг шив шинээр нь хайрцагт нь авчраад тавьчихсан байсан. Цагаад өчсөн. Аа сонирхоод задалж үзснэ. Энэ одоо хааны хонх авчираад би ажилласаа гарлаа гэж байгаа багтаа гэж юу? Тэрийг нь зараад өөрт нь хоол авч өгсөн гэсэн. Зараад. Яа. Яа мөрөө. Йой.
За хөрөлтөгөө бямба гэдэг сонсогч копи гинэ. За. Игчдүү хоёр хоорондоо муудж гин гинэ. Игч тэнэг дүүн мангар. Нилээ удаа хэрэлдээд игч нь дийлхгүй болоод ирсэн. Тэгж ярих юм бол чи жилгүй болчихсон. Аав чиний жилийг алаад шинэ жилээр итгэх гээд хөрөгчөнд хийчихсэн гэсэн гинэ. Дүүн хөрөгч рүү гүйж очиж харснаа дараа нь ээжигээ орж ирэхээр очиод хилж байна гинэ. Дүүн аав миний жилийг гээд ойлгохгүй юм барай. Ээж муураад уйлаад ахаар нь ээж нь. Ойлгохгүй 50 яар бол ээж нь ойлгоно. Бижилдэ. Тэгсэн дүүн хаав миний жилийг алаад хөрөгчөр хийчихэж би жилгүй болчихлоо гээд л уйлж гарч. Ээж нь гайгаад хөрөгч нэгэ тартал дотор нь гахай толгой аваад үлдээсэн бич. Дүүн гахай жилтэй. Учирыг нь сая ойлгоод дүүг нь тайвшируулчих бөө юм болоод энэ тулаанд ийхүү ихч ялч гинэ. Гэвч ээж нь ихчийг нь дүүгээ хитрүүлээ хэмээн зэмлэн аргадахыг гоё. Ийхүү эцсийн дүнгээр дүүн дийлээд дуудсан гинэ. Би бол хизээч жилгүү болохгүй. Байхгүй гэж. Байхгүй. Гэхдээ байсан ч гэсэн нэг тэрийг нэг алч малаад хэдтгүү. Чи ямар чи чинь дахиад жилтэй билүү? Тий. Миний жилийг Васигийн шинжлэр ийм байсан. Тэ одоо идэх байсан баху. За за Улаанбаатар хотод 11 цаг 37 минут болсон нэвтрүүлгийн хамтран аялагчаар толгойн хөдөлтийн төрүн зөвлөмж Цитромакс хамтран ажиллаж байна. Я гурвсан хайрлагтай өвдөлт намдаах Цитромакс нь толгойн хөдөлтийн төргөг толгойн хөдөлтийг төргөө хугацаанд намдана. За шүү ганцхан толгойн хөдөлт хэрэглэхгүй шүд өвдөхөд. За булчин үе мөчөөр өвдөхөд, за гимтлийн үед одоо гэдэг хурц ингээд өвдөл мэдрэгдвэл, за түлэгдсэн үед амьсгалын замын цочмог вирусийн халдвар зэрэгт бас өвчин намдах зорилгоор хэрэгжилж болно. За ер нь нийт хүн амын 85% нь ямар нэг байдлаар толгойн өвдөх шинж илэрдэг гэж судлагдсан байт юмаа л да ер нь бол. За тэнгууд толгойн өвдөх шалтгаануудад нь болохоор хүзүүний булчингийн чангарал, сэтгэл санааны хямрал, мэдрэл цочрох, тархины цусны эргэлтийн дутагдал, хүзүүний ясны өөрчлөлт зэрэгтэй холбоотой юм нийтлэг өвдөлтүүд үүсдэг юм байна. Тэгэхээр Цитромакс хамгийн гол нь айгүй хурдан үйлчилгээтэй. Уугаал ерөөсөө нэг бараг 15 минут уулна. Бусад юм чинь нэг 15 минутын дараа ч юм уу үйлчилдэгтэй те. Цитромакс бараг уугаал нэг 5 минут болоогүй юу зүгээр нам дарддаг аахгүй. Айгүй хурдан. За бүх хэмээс ангаар борлуулагдаж байгаа. Тэгээд илүү дэлгэрэнгүй мэдээлэл нь яг аль биесных нэмж төлөөлөгч нараас 1818-83 гэдэг дугаараас аваарай. 1818-83. Ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар толгойн хөдөлтийн төрүн зөвлөмж Цитромакс хамтран ажиллаж байна. Баярлалаа. Зя баярлалаа Цитромакс. За дараагийнх нь Трамп төмрөө. Одоо минийх штэ тий зүг тий. За нэг түлээчээр голын ирэг дагуу мод хийж байгаа сүхэ унахчих гинэ. Тэгээ уйлаа сууж байтал усын хаан гараад ирч гин. За чи яагаад уйлж байгаа Алекс? Би танаа гол руу сүхэ унахчлаа. Одоо түлээ хийж чадахгүй болсон. Ар гэрээ яаж тэтэр гэж бодоод уйлцсан усын хаан. Тэгсэн чи алтан сүх гаргаж ирээд энэ чинийх мөн үү? Биш ээ. Усын хаан тэгсэн мөнгөн сүх гаргаад ирээд. Тэгвэл энэ мөн үү? Бас л бишэн. Тэгтэл усын хаан маань түлээчний хуучин сүхэ гаргаж ирээд. Тэгвэл энэ мөн үү? Яг мөн байна. Чи их шудрах сайн хүн байна. Би чамд алтан мөнгөн сүхэй ч гэсэн өглөө. Ингээд манай түлээчин элбэг дэлбэг сайхан амьдрах болов. Гэтэл хэсэг хугацааны дараа ихнэр нь гол руу унчгач. Мэнэр мул гол хэрэг дээр суугаад уйлж гарчээ. Тусын хаанч гараад ирч. Чи яагаад уйлаад байна? Амьдралын маань ганц төшөлт тулгуур болсон хань маань гол руу унчгаад байхад би уйлахгүй яах вэ? Гэтэл тусын хаан хоп гээл уснаас дуучин хөх нөмөн гаргаад ирж гинэ. Энэ чиний ихнэр мөн үгс нь байнаэр мөн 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 гэж баярлаад авчихв. Хүний дараа л усын хаа уурлаж. Чи сайн надад худал хэлсэн үү? Тимээл усын хаан тамаа. Гэхдээ та намайг ойлгохыг хичээгээрээ би бүгдийг тайлбарлая. Хэрэв би энэ хүүхд нөмөнг миний ихнэр биш гэсэн бол та уснаас дуучин сэрчмээ гаргаад ирэх байсан шүү дээ. Тэгтэн би мэдээж бас л миний ихнэр биш вэ гин. Тэгээд та эцэст нь ихнэрийг минь гаргаад ирэхээр би мөн гин. Тэгээд та намайг шудрах сайн ярих хүн байна гэд нөмөн сэрчмээ хоёртоо цуг ав гэд өгчүн. Тэгвэл би 3-3 ямтай ихнэрэ тэжээж чадахгүй дөрвөлээ аз жаргалгүй ядуу зүдэ амьдрах хэрэг болно шүү дээ гэж гин. Дүүхнэлт. Ирчүүд ямагт босдын төлөө нэр хүндтэйгэр худал хийдэг. Яа. Тэгэд номинтойгоо аз жаргалтай амьдж байгаа биз дээ. Йой. Нүг нөө эмгтэйчүүдийн ингээ гордог ингээ гаргаж нөгөө хөх ингээ хавцчаар барьдаг юм барэ чи мөөмж байгаа гэдэг гэсэн энэ тэрнтэй адилхан хөх номин чи шүү дээ. Атайс. Йоо. Энэ нөгөө нэг юу минжин сортод болдог гэсэн номиг хэлээд байна тийм үү? Магдгүй спаки ном байхад байгаа ч тийм. Йоо.
За. За, Батуулд Дарамсэд гэдэг залуу. Төмсгний ивэрхий гиснээс ганц онгоо ярьчихв. За. Эмчтэр нэгэн гэр ирвэ. Эмчээ, миний төмсгнүүд өвдөд байна. Эмч үзлэг хийлээ. Авахгүй бол болохгүй болжээ. Тэгтээ хиймлийг суулганаа. Нэг нь модон, нөгөө нь метал. Мэдээж харшиж хавирлахгүй бах. Хүүхэд хий чадахгүй. Бусдаараа бол дажгүй. Олон жилийн дараа эмч тэр хоёр гудамжинд тааралдав. За ямар шоу энэ дажгүй юу? Оо бүх зүйл окей. Харшилдаж хавирлахгүй хүүхдүүд сайн байгаа. Юу гинэ? Буратино, Пиноккио хоёр маань дөрөв төгс терминатор энэ жил нэг л үнэ гэдэг. Йоо. Солиотой солиотой өнгө байж тийм би яасан. За төр бол Амхатар гэдэг залуу. Манай нэг танил ахыг Нямбуу гинэ. Бэлх Нямаач гэлцэн. Яагад гэвэл манер нэг удаа найзынхаа хурмынд очиж баяр хүргээд Монгол хүн байна да. Ууж идээд л чихтэй хүн байж. Оройч болж найрын гэрт гэр бүл болоочнаар нөхрийн найзууд гих хөөтөө тоогоо шиг бүсгэр хэр хар хідэн залуус үлдэж гинэ. Хөдөө газар зуны өдрөлд өглөө нартаа уралдаж гараад өдөржингөө гадаа байж орой нартаа зэрэгцээд орцоходог амьдад яаж цагаан байх үлээ. Дугаараа явсаар Няма ах тэр ирч манер дотроо заа байц найранд гурван дуутаа хүн амсаа. Манлай бүдээ жагдаг гурав гурвлангийн дуурчглаа. Одоо би яад юм блэ гэж бодмогц толгойд нь нэг дуу харуун ороод ирснийг аялгуулаад л аваа тааж. Найзууд нь нэг сонио жуумал зал хуримлагч залуу минчид л улаагаад хүмсэг маграа натралтаад ирж. Тэгсэн чинь мань нэрийн дуусан дуу нь бэлхийн голын дуу байсан гэдэг. Би танахас халам зуу мордсон гэдэг. Яа. Дэр болсон чиний нэр нар гэдэг үү мэдхүү. Аа мэдхүү. За тийм дүү. Тийм дүү дуулаад байгаа юм уу? Би танахас халамцуу марцсан. Гэ дуулаад л дуусан ясараа халамцуу хөөгцэн түгтээ гэдэг гинэ. Йоо. Бид нар бас нэг залуучуудаар айлын хөрмөнд орсон чинь тий. Амьдрал болоогүй чи бид хоёрын уучлалттай болоод бас өгтлээ инээлтж ижилээ. Йоо. Мөнх тогтох юм наран бол гэдэг залуу. За. Өчигдөр ихнэр маань хороолын нэг дэлгүүрт оржээ. Нэг худоолк таалагдж, ховц солих өрөө хүнтэй байхаар нь үлгүүрээсээ шууд лангууны хажууд өмсөж үзээ толинд харчгаад эргээд иртэл палач нь алга болчих. Хайгаад олтгүй. Бараг нь өнгөчөөд ойр хавийн хүмүүсийг авсан байж магтгүйгээр ажиглаад байдгүй нь. Тэгээд зарлуулъя очил нэг залуу чан гарагчаар сайн байна уу? Манай нэг үйлчлүүлэгч хар балаачаа хайсан тул олсон хүн авчирч өгнө үг гэхээр нь ихнэр үгүй би хаяагүй алдчихлаа. Ер нь би өөрөө зарлая гэд гуйтал зөвшөөрч. Тэгээд л хоолоогоо засажгаад сайн байцгаана уу? Би ховц өмсөж үзэж байгаад палажаа алдсан тул олсон хүн авчирч өгнө. Халаасанд нь машины дэлгүүр, банкны карт мод байгаа юм аа гэдл ахин дахин зарлаад олддгүй гинэ. Аргаа бараа тайж битл заалны худалдагч палажны хэсэгтээ өлөгчихсэн байж. Яа. Эхнэр хүүе энэ миний хайгаад байгаа палаж энэ байж тээ гэд тодлогч хөн. Гой палач юу ихчээ яг тань таарна 48,000 ихнэр үгүй энэ миний өмсөж ирсэн палач байна яагаад өлөгчихв гэтэл тэр өөрийнхөө барак гэж бодоод өлгсөн байж л тээ хэрв палач нь алдаагүй дээр нь богино шарт өмсөөгүй байсан бол баларахгүй юу ёо За инхэ гом гэдэг залгыг өчлөд өгөхэд манай хөдөө байдаг нэг ах сумын төв рүү гурил бодоо тамхиа авахар эхнэрээ сундлаа давхиж гинэ. Гэхдээ ахын моцикл толгой байхгүй, конс байхгүй, тормоз байхгүй зүгээр л хоёр дугуйтай мотор явж байна гинэ. Йой. Ямар аамир толгой гэдэг нь юу юм? Миний ийм нэг толгойны жижиг хянасан бар байдаг шүү дээ. Аа тий. Аа за за за. Гай бол цөмрөө ордог гүүрэн дээр цагдаа зогсорт таараа зогс гэдэл төхөж гэн. Манай ааш холоос гараад хурдаа хасаад л төгсөн чинь юун зогсох тормоз авахгүй юм чи хоёр өлөө чирсээр байгаа л зөрлөө гинэ. Цагдаа шүглээ үлээгээд араас нь гүүгээд мань хүн ахын зогсон зогсон гिचгсэн амар бүдүү хологоор инеж гисэн. Хоёр өлөө чирсээр байгаа л зогслоо гинэ. Цагдаа ирээд л ёстол Хөөх та ямар унаатай яваага мэдчихвэн өгсөн чи манай хүн мэдэж байна аа ахын сум орж янзлуулахар явж гэн гэж хэлээд гуйсаар агаа торгуулахгүй явж гэн бас олоогүй хөдлөхтөө миний дөө араас түлхээд өгөөч гэдэг цагдаагаар төрүүлээд араанд нь хийж аваад л хөдлөж гэн за ах орой эргээд унаагаа заавал бүтэн бүрэн бүтэн болгоорой гэдэл явуулж гэн ах сумын төв ороод ажлаа амжуулаад орой гарахта юу моцикл янзлах харин ч дээр нэг шил юм уучихсан халамцуу гарч аваад нөгөө ээжний цагдаад баригдаад баларсан тэгээд 7 хоног барилжлагаанд явах торгуул өгсөн гинэ. Тэр зөө өнгөрөөд л намар болж байсан 8 сард бид нэр хөдөө тэднийд очиод юм яриад л инээлдэж байгаад аха нөгөө барилжлагаа юу болсон бэ? Хэр юм бэ гэсэн чи. Гүй одоо болтол ороог байгаа. Очрон дийлдэхгүй. Йой.
Дураараа юм бэ? Гуру та очоод орч чаддгүй гэж юу? Ямар сүвлэл твдэг гэж байгаа шүү дээ. Одоо тэр их ариг ухаа болоод сайхан намтай малчин болсон байгаа гинэ. Тийм амир. Очрон дилддгүй юу? Гой гой. Би анх хоёр гэдэг сонсгоч. За. Аавын дүүгийнх нь хорим болж гинэ. За. Хорим жид дундаар ч хүмүүс гадаа гарчихсан хоорондоо танилцаад л байж. Тэгтэл тэдэн дунд Гавьяа шагналын нэртэй нэг ихч байж л тээ. Аав хүмүүстэй танилцсаж явсаар нөгөө ихч дээр очин болцсох гээд нэр ээлтэл нөгөө ихч Гавьяа шагнал гээд нэр ээлж. Тэгсэн аав Гавьяа шагнал гэдэг юм баахгүй ээ. Сувын ачиг гэсэн гинэ. За. Йой, за энд нэг а өмнө нь өөр групп дээр биччихсэн пост гинэ. За. За. Ээж ээгэ бадам гэдэг бүсгүй байна. Өмнө нэг групп бичиж байсан гэж байна. За, алтан эрлийн даллага авахулсан ээж өхөө хоёрын паян гинэ. За. За, би лам энтер гэж мэдгүй ээ. Тухайн үед айхтар бизнесмен хөхөн. Тэгсэн хажуугийн вагончхны өхөн. Найз нь өчигдөр гандандаад юм гаргаж болтгүй хэсгийн авга хогны мөнгө нэхэд байна. Түр өгөөч гэтэл. Өгчгөөд л үрлэгүй үн чи айтайхан санагдаад яасан тухайн асуусан чинь чи багсаа зүуд бэлдээд гандангийн хашаан доторх гэрлүү ороод ламын өдөөс хар сууж байгаад зөвхөн чам зориулсан алтан гэрэл номыг хувьтай уншвал ажил ашиг орлого хэлэх юм биш л гэж байна. За сониуч сан хөдлөл бушуухан маргааш болоосаа гэж бодоод гандаа очиж одоогор кесэрсэн юм билэ. Гэрт ороод л учир байдлаа хэллээ. Суугаад бэлдэж ирсэн эдэгэрээ тавг өрөөл охноо дагуулчихсан. Ламгоо номоо уншиж эхлэх гээд намайг энэ өдөр аршаан цацгаар даллаад байгаараа энэ өдөр юм бэ. Аршаан цацгаар ингээд даллаад байгаараа л гээд л эхэллээ. Оо сайхан хоолойгоо өнгнүүдэд нөгөө аршаанаа зацлаа шүү. Тэгэхэр нөөдөөс нь гараараа наашир наашир гээд тохоогоор эргэлдүүч ирээд сайн даллаа. Ламгоо минь инээмхэлж ирээд нүдэрээ тавгтаа эдэрүү дохиод байна. Тэгэхэр нь гинт гад л эдэрүүгээ даллаж өглөө хөнөөх лам пис гайхаад л дагаад инел охин мөрөө авчаад бас дуртай байна тэгснээ та чи одоо даллаж мэдгүй хүн байсан юм уу л гинэ би цандраад мэдэн дутуу даалчихсан уу гараа бүтэн эргүүл даллах байсан уу гэсэн хайварын ламгаанаар жуумал зад эхлэв тавхта эдэгэ гартаа оройд даллал гээд хажуугийн имээ инээдэ барьж ядаад хэлж гин тавхта эдэгэр ин юм бэ штий за тийм магадгүй тэхгүй баг за Кинт ойлгоод нүур халуушатаад ламгоог ойлгоод энийгч биш ичихч биш чүвэ тайтгарцгаага дахиад л эхлээ. Ламгоо нүдэ тас анжгсан харахаар инээд нүрээд байгаа ах гэд би бас ичингүрч гсэн ахаад ламгоо пис яава би яагачгүй дэ гэтэл охин өнөө үдийг авчихсан ламгоо өдөөс цацаж байна. Тэгээд гарахын төс арцны удаанд нь хоолоо орсож байсныг хэлэхүү. Ингэж л ээж охио хоёр амьдралдаа эхний удаа даллага авахсан да. Энэ даллага охины минь дөрөнд үтэй хэрсэн байна. Ээжийг насан туршдаа хөдөлмөрлөх их ажлыг дуудаж өгсөн дөө гинэ. Йоо. Яаца. Энэ мэдчлэн ингээд та өөрийнхөө сонссон эсвэл өөр тохиолдсон сонирхолтой хөгжилтэй ийм түүхүүд ээ. Үдээ ачир гээд 323 мянган гишүүнтэй нэлттэй групп байгаа. Тийшээ ороод пост хэлбрээр бичиж болно. За энэ үрээд 2024 оны 1-р сарын 8-ны даваагаргийн Өдөө Ачир Нэвтрүүлэг радиоон 3-р студиэс өрчитлээ мишээг сураатаар шууд үрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар толгойн хөвдөлтийн төргөн цоломж Цитромакс за мөн анхаала лобо чигшүүлэг шинэ премиум цуврал хамтран ажиллаа баярлаа. Баярлалаа мөгий. За баярлалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч өвдөлтгүй амьдрал Citromax. Citromax нь толгойн өвдөлтийг төргөн хугацаанд үр дүнтэй намдаан, монсын болон бүх химийн сангуудаар худалдаалж байна. Хэрэглэхийн өмнө эмийн заавартай танилцсан уу? Онлайн захиалга 1818-83. Citromax. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Хада Лабо. Чигшүүлэх шин премиум цуврал. Өдийн хачир нэвтрүүлэг Дэлхийн Монголчуудын МЖЛ радио 88.3.